Манайхаа энийг хардаа. Надаа энэ залуу гэрлэх санал тавьсан. Тэгээ би зөвшөөрсөн. Хараа. Хоёулаар нь хурмаа хаана хий гэж бодож байна. Хайрхан бодлоор бол Монголд хийвэл зүгээр юм шиг санагдаад байна шүү дээ. Гадаадад хийнэ. Аа? Гадаад хийхэр чи Монголд хийснээс үнэтэй болохгүй юу? Болдгоо юм бэлээ. Чи яаж мэдэж байгаа юм? Аль хэдийн гадаадад хийнгээд бүх юмныхаа захиалгыг өгөөд бэлдсэн. Аа? За, сайн уу миний хөөрхөн дагчтай. Онгоцны ороод ирлээ. Ямар хөөрх юм бэ? Сайн уу гэрээ? Аа, ямар Oh my goodness. Ямар гоё юм бэ? За би та нарт бүгдийг нь харуулна. За юу бүгдийг нь харуулна. Миний хайр бит хоёрын хүсэн хүлээсэн хурим болох чинь. За бит хоёр одоо хайнаа арал руу явж чинь. За хайраа манай дагчдад бүгдээрэнд минь хүргээрэй. Хайраагаа хөөрхөн байна гэж хэлээрэй. Сайн уу? Хөөрхөн байна. Хайртай шүү гэж хэлээрэй. Хайр- Одоо хоёлаа зүрх гарга хайраа. Одоо зүрх. Тэгээ энийг ирээ хайраа. Энийг ирээ. Яагаад байгаа юм бэ сайхан бэлгээ? Аа? Чи миний инфлюенсерийн карьерийг дэмжихгүй юм уу? Чи надад хайрг болсон юм уу? Чи зүгээр ингээ камер руу гоё ингээ зүрх мөрх гаргаад хайртай мартагаа хэлэхэд болно шүү дээ. Үгүй чадахгүй бол бүр жүжиглээч дээ. Хайраа. Заавал юм болгоны дөрвжүүлээл, бичээл, харуулаад, гайхуулаад тэг шаардлага байгаа юм уу? Аж аргалтай мөч өөрсдөө л үлдээл л та. Алттай, алттай сайхан бэлгээ. Бүгднгийн би чинь энэ цэцэгт би чинь усанд орж исэн ч би чинь хоол яж исэн ч би чинь бүгднгийн би чинь мэдүү. Хайртай гэж хэл. Хайртай. Гоё хэлээр одоо. За. Хайртай шүү. Сайн байна уу? Гүнээр компаниг сонгуурлаж байгаа шинэхэн хоёр өстөө баяр хүргэе. Цаашдын амьдралд нь аж аргал хүсье. Тавтай сайхан аялаарай. Дахиад хэлээд өгөөч. Бичлэг хийсэн. Аа? За яа чи догтлж гинүү. Аа. Тэжин доторх зүрх галзуу болгон суудсан юм шиг л. Манайхаа. За би яг одоо ингээд сүт зал руугаа явж гин. Амар догдолж байна. Та нар нэрээ намайг хаана хурмаа хийж байгаа гэж бодож гин. Хайнаа. Хайнаа манайхаа. Тийм ээ. Тийм ээ. Ухаа. Тэрийг хардаа надтай суух байгаа залуу байна. Хай гэрээ манай үзэгчдэд. Влог хийгээд байгаа юм уу? Влог гэж болох юм уу? За влого хий хий. Гэхдээ хайраа. Ядаж над руу жоохон арчлаа. Хоёулаа хорин болж штэ. За болсон. За тэгээ манайхаа миний хурим бүр яг кинон дээр гардаг шиг болж байна. Та нар хаалтаа хайнааны далайн эрэг дээр хурмаа хийж штэ би. Та жаргал зовлонгийн алинд ч анартай хамт байна гэдгээ амлаж байна уу? Амлаж байна. Ямар аяр сэтгэл хөдлөлтэй. Харин та жаргал зовлонгийн алинд ч сайхнаатай хамт байна гэдгээ амлаж байна уу? Йоо, наач бүр лаадаг асуулт шүү. Би зүгээр. За манайхаа ороод ирээрээ. Наач нь ингээд хурмаа тэнгэр тревелтэй хамтраад хайнааны далайн эрэг дээр хийж байна. Тэгсэн чинь гэрлэлт баталдаг хүмүүс маань ингэж сууж. Ха, та дахиад хэлээд өгөөч. Та жаргал зовлонгийн алинд ч сайхнаатай хамт байна гэдгээ амлаж байна уу? Oh my god, та одоо пал идэл юм амар шууд асууд юм бэ. Би одоо юу ч хариулнаа. За ерөөсөө ингийн манайхаа. Би ерөөсөө та нараас асуучих. Хэрвээ намайг амлаж гинэ гэвэл зүрх дараарай. Үгүй гэвэл уйлсан эможи дараарай. Тэрэлчид 5 хоногт ч хүрэхгүй мөнгөөр манай зочид хурминд маань оролцоод бүр 7 хоног аялж штэ. Эннээс илүү гоё юм гэж байх уу? Лааж байгаас тээ. За тэгээ миний шүтэн бишрэгчтэй Монголдо хурмаа их зарлаар хайнаанд хурмаа хийгээд бал сараа тэмдэглээд хурмын зураг авахуулаад нэг сумаар бүр 3 туулаа буудаж штэ манайхаа. За тэгээд миний таагчдаас намайг яаж ингэж гоё хурмаа хийж байгааг мэдхийг хүсэх юм бол 20 жилийн туршлагатай Тэнгэр Travel энэ бүхнийг бүгднгийн зохион байгуулж байгаа шүү. Ямар гоё юм бэ хайртай. Тэг хамгийн гоё нь юу гэж манайхаа зүгээр бие бэлдээд ирэхэд л бусдын бүгднгийн тэнгэр travel даатахад болчтой юм байна. Сайхнаа. Энэ анар юу хэдэн дагчтай юм бэ? Ганцхан дагагчтай тэр нь би. Аа! Мэдгүй медиа эженсигийн үнэнч фэн бяцхан үзэгчдэд зориулж Анар сайхнаа тоглоомын ертөнцид хүүхдийн жүжигэ тоглохоор боллоо. 5 сарын 29, 30, 31 6 сарын 1 2-нд Зайсан хилийн event hall ердөө 5 өдөр тоглох болохоор тасалбараа эртхэн захиалаарай. тасалбар бүр бэлэгтэй. Супер тасалбар бүр онцгой бэлэгтэй шүү. Нэг нууц задлахад манай жүжигэнд Roblox, Minecraft, Huggy Wuggy, Super Mario гэд хүүхэд бүрийн хайртай гар утасны тоглоомнууд ирнэ. Бид хоёр тэдэнтэй байлдан гэж бодлоо. Лааж байгаа Тэ. Та тасалбараа Ticket X цэг MN-ээр захиалаарай. Албан байгууллагууд супер өнгөлөлттэй шүү. Bye.